Uvs аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал Увс аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл үзүүлж байна. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл маань 2017 оныг согтуугаар тээврийг хэрэгсэлж олоодохыг таслан зогсооё аяныг өрнөөлн энэ чиглэлээр тодорхой төрлийн арга хэмжээнүүдийг зохион байгуулж ажилласан юм а. Uvs Sergiilegch нэвтрүүлгийн маань анхны дугаараар бид бүхэн согтуугаар тээврийг хэрэгсэлж олоодохыг таслан зогсооё мөн орон нутгийн замын хөдөлгөөний соёл сэдвийн хүрээнд бэлтгэн хүргэж байна. 2017 онд Uvs аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл нь согтуугаар тээврийн хэрэгсэлж олоодохыг таслан зогсоох жил болгон зарлжээ. Тодорхойлбол Uvs аймагт сүүлийн жилүүдэд тээврийн хэрэгсэл ихэлсэн, түүнийгээ дагаад замын хөдөлгөөний ачаалал ихэлснээс үүдэлтэй осол гэмтэл зөрчил тодорхой хэмжээгээр гарах болсон нь төр анхаарлаа хандуулах нэгэн сэжин болсон байна. Иймд энэхүү нөхцөл байдлыг нэн яралтай таслан зогсоох зорилгоор гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл тухайлсан арга хэмжээнүүдийг аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн засгийн албан хаагчтай хамтран зохион байгуулж ажиллаж иржээ. Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөлөөс маань архигүй төрийн алба согтуу тээврийг хэрэгсэж олоодох байхын хэмжил болгож зарласан. Энэ ажлын хүрээнд бас сурталчилгаа хийж тээврийн хэрэгслүүд дээр бас энэ согтуугаар тээврийн хэрэгслийг бас жолоодохгүй байх юм сурталчилгааны зүйлүүдийг бас нааж ажилласан. Дараагийн нэг ажил нь бас энэ гэмт хэрэгийн салбар зөвлөл маань хамгийн гэмт хэрэг их гарч байгаа сумуудаар явж эрүүгийн хуулийн шинжилсэн найруулга, зөрчлийн хууль, гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх хууль, мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх хуулийн талаар бас сургалт сурталчилгаа хийж иргэдтэй бас энэ хуулийн талаар бас сурталчилгаа хийсэн. Ингээд төрийн байгууллагууд мөн иргэдтэй уулзаж цаашид гэмт хэрэгийн талаар авч хэрэгжүүлэх ажлын талаар бүх сумдынхаа бас гэмт хэрэгийн салбар зөвлөлийн үйл ажиллагаатай бас танилцж зөвлөмж өгч ингэж ажилласан байгаа. За 17 онд энэ олон нийтийн цагдааг бол 10 сумд бол ажилуулахаар ингэж төлөвлөсөн байгаа. За энэ нь бол харамсалтай бас энэ 3-4 сум бол энэ олон нийтийн цагдааг ажиллуулсан. Энэ ямар шалтгаантай вэ гэхээр энэ урамшуул нөгөө цалингийн зардал байхгүй байсан учраас энэ ажил бол хэрэгжээгүй. Тэгээд энэ дээр бас манай зөвлөл маань 2018 оныхоо төсвөн дээр сумын засгийн тамгын газар дээр олон нийтийн цагдаа ажилуулах төсвийг нь одоо орон нутгийн төсвөн дээр суулгаж өгөх юм ажлыг бол хийгээд саяхан хуралдсан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 6 дугаар хуралдаан дээр бол энэ шийдвэрийг бол гаргаад баталсан байгаа. 17 онд бас маань орон нутгийн зүгээс бол энэ тамгын газарт нь хууль эрх зүй дотоод ажил хариуцсан юм ажилтныг бол ажилуулсан байгаа. За манай аймаг бол бас нэг онцлог нэг ажилд юу хийсэн бэ гэвэл энэ гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх ажилтан гэдгийг энэ сум болгонд бол ажилласан байгаа. Энэгээр бол манай бусад аймагуд байхгүй юм одоо зөвлөлийг бол хийсэн. За согтуугаар тээврийн хэлж чадахгүй байх жилтэй холбогдуулаад бас зарласантайгаа холбогдуулаад аймгийн цагдаагийн газарт бол согтуурлыг хэмжигч 3 багажийг бол авч өгсөн. Мөн бас энэ тургуулийн машиныг нэгийг бас авч өгсөн байгаа. За сумуудаа хуралд бас өргөж чиглэл өгөөд зарим нэгэн сумууд бас энэ сумынхаа цагдаад согтуурлыг хэмжих багажийг бол авч өгч ажилласан байгаа. Тээврийн хэрэгсэл барьж замын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нарын хамгийн ихний анхаарах зүйл бол та үргэлж замын хөдөлгөөнд оролцохдоо одоо хамгаалтынхаа бүсээ заавал зүүж хэвшиж байх шаардлагатай юм а. Хамгаалтын бүс зүгээр нэг даруулга биш юм а. Хамгаалтын бүс зүүснээр аминаас эрүүл мэндийг авран хамгаална. Хамгаалтын бүсэндээ та аминаас эрүүл мэндээ нэг өсөндөө даатгаж байгаа гэсэн үг юм а. Тэгэхээр их хотын замын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нар соёлтой байх ёстой, хариуцлагатай байх ёстой. Тийм учраас хамгаалах бүсээ бүсэж хэвшицгээе.
Ахлуулчих шүү. Өчигөр төж олуулчих. Замын хөдөлгөөнд оролцохдоо хамгаалах хэрэглээг зөрчил гарсан байна. Зөрчилд ер нь торгуулийн ямар хэмжээний торгуул тавьдгийг өөрөө мэдж байгаа. Мэдж байгаа. Хамгаалах хэрэглээг тохиолдолд зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7-гийн 20-оор давхар 1 оноо хасагдсан шүү дээ. 20,000 төгрөг торгоцоо. За энэ торгуулийг төрийн даасанд 14 оны дотор тушаа шүү дээ. За бүсүүж өөр. Сүүлийн жилүүдэд Монгол улсад согтуурал, архиталт газар авч, улмаар нийгмийн дэг журам зөрчих, ноцтой гэмт хэрэг үйлдэх, осол гэмтэл гаргах, эрүүл мэндээр хохирох, ёс зүйн доройтолд орох аюул нүүрлэх асуудал хөндөгдөх болсон нь төрийн зүгээс арга хэмжээ авахыг зүй ёсоор шаардж байгаа юм а. Энэ ч утгаараа замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль, зөрчлийн тухай хуулиудад согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон зөрчилд хариуцлага тооцох механизмыг өндөржүүлж өгсөн. Өндөр хариуцлагыг багтааж өгсөн хуулийн хүрээнд гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл, замын цагдыг албатай хамтран жилийн хугацаанд тодорхой ажлуудыг хийснээр согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох зөрчил өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад буурсан үзүүлэлттэй гарсан байна. Аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зохицуулах зөвлөлөөс энэ жилийг согтуу жолоочгүй жил болохтой уялдуулаад манай байгууллагад согтуурал хэмжих багж 3-ыг авч өгч үйл ажиллагаанд ашиглагдаж байна. За агууштай нэг юм гэвэл 16 согтуурал хундааны зүйл хэрэглээ тээврийн хэрэгсэл жолоодох эрхээ асуулж исэн 305 жолооч байсан бол энэ жилийн 11 сарын байдлаар 254 жолооч болж хасах 51% байна. Баримтлагдсан жолоочийн хувьд бол 68 байсан бол 105 болж нэмэх 54.4%-аар өссөн үзүүлэлттэй байна. Энэ яг өмнөх онд хууль баримтлах шийдвэрнтэйгээ уялдуулаад бас хэрэгжихгүй байсан болоод бага байсан хэрэгжнээс хойш хугацаанд ийм байсан. Энэ жилд бол бүтэн хэрэгжиж явж байгаа учраас ийм өсөлт гарсан гэж үзэж байгаа. За эндээс торгуул шийдвэр ярих юм бол мэдээж хууль 480,000 төгрөгөөр торгодог байсан бол өөрчлөгдөө 400,000 төгрөг болсон эдэртээ уялдуулаад хасах 49.2%-тай явж байгаа жишээтэй. За албагч нар зэрэгц. Ном хоо. Бол. За өнөөдөр цагийн хуваарийн дагуу хариуцсан чиглэлдээ та бүхэнд хуваарийг чинь танилцуулсан байгаа. Хариуцсан чиглэлдээ сайн ажиллацгаана. За төлөөдөд тусгаалan үүрэг өгнө. За замын эргүүлээд халтархай гудамжинд үүссэн. Тийм учраас жолооч нарт анхааруулж халтархай хоорондын зайгаа барьж явах, дүрм зөрчихгүй байх талаар нь бас хэлж ярьж, хуулиа тайлбарлаж ойлгуулах ёстой шүү. За сурвалж шалгач Нэмбаяр жагсаалаас гар. За олно. За хэв журмын эргүүлээд аваад тусгаалan үүрэг өгөөд тэгээд хариуцсан чиглэлд нь за гаргая. Бидний өдөр тутмын нийгмийн харилцааг зохицуулж байгаа хуулийн хэрэгжилтэнд эргэн таны оролцоо хамгийн чухал юм а. За 39 онцгойн тойрогоос хишиг талдаа гарч ирээ зогссон байх шүү. Дээд бүр өдөрхөө. За.
2017 онд аймгийн хэмжээнд гэмт хэргийн шинжтэй 16 зам тээврийн нусал гарч 14 хүн гэмтэж 6 хүн нас барж үүнээс согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодож өөрийн болон бусдын амь насыг хохироосон 3 хэрэг өртөгдөжээ. За мөн иргэд жолоочтой маань замын хөдөлгөөнд оролцохдоо согтууруулах үнийн зүйл хэрэгсэн үед тээврийн хэрэгсэл жолоодох зөрчил бол нэлээд гарч байгаа. Энэ үднээс зам тээврийн осолт бас өртөж байна. 2017 онд бол аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурлаас согтуу жолооч хүжил болгон зарласан. За 2017 он гарсаар 355 согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон зөрчил өртөгдсөн байгаа. Энийг урд оны мөн үетэй харьцуулахад бол 7.5%-аар буурсан үзүүлэлттэй гарсан байгаа. Мотоциклтэй хойно хариулж яваад хальтарч унсан зураг. Тэгэхдээ бас жоохон согтуу явсан. Тэгээ энэ хүн бол өөрөө юу гэж хэлж байгааг байл. Би хэрвээ тэр өдөр морио унаад явсан бол нэг өөр хэрэг байсан. Хоёрдугаарт би архиугааг бол ийм килограмаар хадуулахгүй байсан. Гуравдугаарт өнөөдөр би энээс үүдэлтэй би 1 жил гаруй дор харьж колимрийн чадвараа алдалж энэ хүн тахир дутаа болж байгаа байхгүй. Энэ үйл ажиллагааг одоо хүн чинь дандаа гэмтэл аваад мэдэрснийхаа дараа ойлгодог. Үрдсэн сэргийлэх талаас хүн болгоны энийг эхэлж ойлгож авах хэрэгтэй гэж анхааруулж хэлмээр байгаа. Энэ хүн бол одоо жилийн дараа энэ хадаас авахулна. Ясны бороолт нь хэрвээ явагдвал явагдахгүй юм уу одоо хүндэл үүсэх юм бол тэгээд нэг насаараа тахир дутуу болох ч юм уу цаашдаа хөлмийн чадвараа 100% алдах. Тэгээд хөлгөрөө тайруулах янз бүрийн хүндрэлүүд бол хүлээж байгаа. Тийм учраас альва ямар нэгэн осол гэмтэлд бол урьдчилан сэргийлэх үүднээс заавал осол гэмтэл гарсныхан дараа биш. Энэ зөвхөн одоо өөрөө эрүүл мэндээр хохирохоос гадна цаашдаа нийгэмдээ, гэр бүлдээ одоо орчныхаа бүх хүмүүст бол одоо хохирол учруулж байгаа гэдгийг бас иргэн болгоно анхаарч ойлгох хэрэгтэй гэдгийг сануулж хэлмээр байна. Албаны хүмүүсийн өгч байгаа мэдээллээр зам тээврийн нослын гол хохирогч нь жолооч та болон таны дэргэд зорчиж яваа ойр дотны хэнийг нь та бүхний тойрон хүрээлэгчид юм. Нөгөө тээгүүр хохирлын хэмжээг хинч тааж мэдшгүй. Ослын улмаас амь насаараа эрүүл мэндээрээ сэтгэл санаагаараа эд хөрөнгөөрөө хохирох явдал их байдаг байна. Тэр дундаа манай хүмүүс бол хоцоорон газраас замын хөдөлгөөнд юм аа эсвэл нэг тийшээ явахдаа заавал цогтруулах хундаатай холбогдож явдаг нь бол бас энэ хувь хүний мэдлэг одоо үйл ажиллагаатай холбогдолтой л да. Ялангуяа суурин газраас Улаанбаатар гарах ч юм уу, Улаанбаатараас Увс руу гарах ч юм уу, Сумууд руу гарахтаа бол ихэнхдээ бол энэ цогтруулах хундаа одоо холбогдолтой асуудал үүсээд байгаа. Тэгэд энэ бол уг нь хэрвээ тухайн хүн бол тэр архитектурын зүйлийг хэрэглээгүй техникийн бүрэн байдлаа хангаад явсан бол ийм байх ёсгүй зүйлэр одоо өртөж өөрөө амь наснаас гадна ах トゥ техник одоо эдийн засгийн хувьд бол нийгэмдээ асар их сөрөг тийм үр дагаврыг бий болоод байгаа. Тийм учраас ер нь хувь хүн хариуцлагатай одоо хууль дүрмээ сахиж ажилласан бол ийм санамсаргүй осолд өртөхгүй юм аа гэдгийг л энд бас зориуд тэмдэглэж хэлмээр байна. Жолоочтой ганцхан хундаг архиулсан ч гэсэн жолооны хүрдэн дээр гараа тавих эрхгүй гэдгийг та бүхэндээ сануулж байна. За хаашаа явж байна? Ууха. Хальтргаа гулгаа зам хальтргаа гулгаа үүсэн байгаатай холбогдуулна. Замын хөдөлгөөнд оролцохдоо хурдаа тохируулж арх согтуур хундаа хэрэглэхгүйгээр замын хөдөлгөөндөө соёлтой орцсноо. За тэгээд аян замдаа сайн аваараа заа. За энийг урдууны газар байрлуулад яач. Бүргэрээ. Замын цагдаагийн зөвлөлөөс ахлагч болд бичгүүртэй шалгуулна. За хаашаа явж байна? Тэргэн суураа. За замын хальтргаа гулгаатай байгаа учраас тээврийн хөргөслийн хурдыг тохируул замын хөдөлгөөнд оролцоороо. Хурдаа тохируулж тээврийн хэрэгслийнхаа бүрэн бүтэн байдлыг хангаж хөдөлгөөнд оролцсноо. За Uvs Sergiilegch умаар санал сэргийлүүлэх олгож байгаа. Наха тээврийн хэрэгслээ урд хилэн дээр байрлуулж. Наачаа. Тэг урд тэсгт байрлуулж. Аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлөөс замын хөдөлгөөний осол гэмтэл согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодохыг таслан зогсоох зорилгоор хийж хэрэгжүүлсэн бас нэг ажил бол
жолооч нарт хальтиргаа гулгаанаас болгоомжлох, согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодохоос татгалзах уриалга бүхий санамж зөвлөмжийг тарааж ажиллалаа. Тухайн санамж зөвлөмжийг Хандгаатын улсын чанартай авто замын пост болон Наранбулаг Улаанбаатарын чиглэлийн улсын чанартай авто замын гадагш чиглэлийн хөдөлгөөнд оролцож байгаа болон Улаангом сумын замын хөдөлгөөнд оролцогч жолооч нарт албан хаагчдын зөвлөмжийн хамт өгч ажиллалаа. Хамрын замын цагдаа зохицуулж автлаа хэсэгтлээ. За аанаас явж байна та. Усаас явж. За энэ аймгаас өдрөө болдог чиглэлд зам жаахан муу байгаа шүү. Будантаа мандаа үзэгдэх орчин хязгаарлалт бол. Тийм өчтөрийг удаа гайгүй. Өчтөр битүү тастай битүү. Тийм учраас явахдаа хамгаалах хүсээ хэрэглэж аюулгүй байдлаа хангаж явна. За дээрээс танд санамж өгнө. Хоолын замд явахдаа арх сувтарлаханд зүйл хэрэглэж болохгүй шүү. Сада гэрдээ шилжиж яваарай болно. Тэгээ зам халтараа уулгаатай үзэгдэх орчин хязгаарлалт байгаа шүү. За тэгээ сайн яваарай. Аймгийн гинтэрээс урьдчилан сэргийлэх зохицуулах зөвлөлөөс авч өгсөн нэг дараагаар багжийг мөн бэлэн босын торгуулийг авч өгсөн сүүлийн үеийн Cat40 гээд Android утас шиг үйлдэлтэй багжийг аваад даалслагдсан хэсэг Наранбулаг хар термисийн постн дээр ашиглаж байна. Энэ мэтлэнгээр техник технологи нэмэгдээд явах юм бол одоо цааш ажил хийх газрууд нь хяналттай байж соёл бүрэн бүтэн байдал бусад байдал дээр нь сурчлага авахыг хийгээд яваад байх бүрэн боломжтой. Тэгээд одоо 12 сарын 21 хүртэл хугацаанд нийтийн тээвэр аюулгүй зорчигч гэсэн хэсэгчсэн арга хэмжээ аймгийн гинтэргээс урьдчилан сэргийлэх зохицуулах зөвлөл болон замын цагдаагийн албанаас гаргасан өдөртөмжийн дагуу явагдаж байна. Энэ арга хэмжээний өрөөнд мөн хар термисийн постн дээр 24 цагаар 14 хоногийн хугацаатай нэг офицер, нэг цагдаа албаагч үүрэг гүйцэтгэж байна. Үүрэг гүйцэтгэхдээ бол яг тэр орчиндөө бус хөдөлгөөнт маягаар гинт байдлаар байрлалаа сольж, цаг хугацаагаа сольж шалгалтыг хийдэг. Байрлалаа шийдвэрлэх газар маань бол тухайн постн дээр байрладаг. Ийм маягаар хэн шалгалтыг тавиад ажиллаж байна. Энэ ажил арга хэмжээнд төрөл мэргэжлийн байгууллагуудаас автоэврийн үндэсний төв бусад байгууллагууд бол хамтарч оролцож явдаг. Ажгаа хэсгийн төлөөлөгч нар маань бол тэр сум дээр замын хөдөлгөөний аюулгүй байдал болон бусад чиглэлийн бүх ажлыг хийх ажлын байрны тодорхойлж өгөхын дагуу бас ажилдаг учраас иргэд маань сумдын хэсгийн төлөөлөгч цагдаа нарыг тээврийн ирсэн шалгаа согтуурлах ундааны зүйл хэрэглээ гэдэг юм бичиг баримтгүй явуулаа гэхлээр заавал замын цагдаа байхаар ойлгож шаардлага тавьж зарим нэгэн хүмүүс нь тавьсан хууль ёсны шаардлагыг биелүүлэхгүй байх нөхцөл байдлууд бол анзаарэгдэж байдаг. Тэгэхээр энэ нэгэн цагдаагийн албаагч бол нийтлэг үүргийнхаа хүрээнд тухайн ажлыг хийх бүр эрэхтэй нөгөөтэйгөр сумын хэсгийн төлөөлөх цагдаа нарт бол ажлын байрын тодорхой зааж өгөөд энэ чиглэлийн үйл ажиллагаанд орохоор аваад өгсөн байдаг учраас манай иргэд бол тэгж хүндрэл учруулах шаардлага байхгүй. Жолооч хэдий хэмжээний мэдлэг соёлтой ухамсартай байна, төдий хэмжээгээрээ бие бинийгээ хүндэтгэж тэр хэмжээгээрээ гарч байгаа энэ зам тээврийн осол хэргийн тоо буурах ёстой. Энэ гарч байгаа зам тээврийн ослын бууруулах гэж ганц замын цагдаа буюу цагдаагийн байгууллага тэмцэх ажил бол биш. Энэ бол улсын хэмжээнд хөдөлгөөнд оролцдог явган зорчигч, тээврийн эрслэр зорчиж яваа зорчигч, жолооч гээд бүхэл талдаа хяналт тавьж бие биендээ шаардлага тавьж энэ ажлыг ив зүйнд нь оруулахаар үзэхгүй бол олон жилийн хугацаанд замын цагдаа хяналт тавьж тогтоох гэж нэлээдгүй олон төрлийн арга ажил хэмжээнүүдийг зохиолж явж исэн боловч энэ маань тодорхой цаг хугацаанд үр дүнд хүрж байгаа боловч энэ ослын хэргийн маань тоо хангалттай бол буурч чадаагүй. За дунджаар жилд Монгол улсын иргэд 500 гаруй зам тээврийн осол хэрэгт нас өртөж нас барж идэх. Энэ бол бага тоо биш. Энэ юунаас шалтгаалдаг гэхээр нөгөө л тээврийн хэрэгсэл түүнийг хэрэгжилж байгаа жолооч зорчигч замын хөдөлгөөний дүрмийг биелүүлэхгүй гарцтай гарц үсгээр тээврийн орд ирсэн тээврийн хэрэгслийн хөдөлгөөн саад учруулж явдаг. Үгүй бол зам дээр одоо хашаанда гэрте байгаа юм шиг авилж явдаг. Өнөөдөр тээврийн хэрэгсэл унж байгаа иргэд маань Улаангомд
өөрсдийнх нь тээврийн эрсдэл түүний бүрэн бүтэн байдлыг бол туйлын хангалтгүйгээр хэрэглэж замын хөдөлгөөнд оролцож байгаа. Тэр бүгдтэй зогсоогоод нөхцөл байдал дээр нь хариуцлага юм яриад явбал өнөөдөр Улаангом сумд зөвхөн аймгийн төвд явж байгаа үйл ажиллагаа ашиглагдж байгаа тээврийн эрсдлүүдийн бол 80% нь бол ямарч хөдөлгөөнд оролцох боломжгүйгээр замын хөдөлгөөний дөрмийн 2 дугаар хавсралтыг зөрчсөн тээврийн эрсдлүүд байна. Хүүхэд зам тээврийн осолд өртсөн хэрэг 2016 онд 4 бүртгэгдэж, үүнээс 2 хүүхэдэн гэмтэж, 2 хүүхэд нас барсан бол 2017 онд 3 хэрэг бүртгэгдэж, үүнээс 2 хүүхэд гэмтэж, 1 хүүхэд нас баржээ. Одоо Увс аймгийн гэмтлийн тасаг байгуулагдсанаас хойш энэ 4 жилийн хугацаанд бол бид нэр байнгын судалгаа тооцоотой яваад байгаа. Ер нь одоо автосолтой холбогдлолтой тэр дундаа бага насны хүүхдүүдийн тээврийн одоо осол гэмтэлд өртөгдөх хөв бол харьцангуй өндөр байгаа. Энэ бол зөвхөн багш сурган хүмүүжүүлэгчид замын цагдаа болон тухайн эцэг эхчүүдийн оролцоогоос гадна хувь хүний иргэний оролцоо бол энд бол асар нөлөөтэй чухал асуудлын нэг өнөөдөр тулгымцаа асуудлыг болчиход байгаа. Замын хөдөлгөөнд оролцож байгаа соёл, нэг хүндэтгэх байдал, тэгээд одоо халтаргаа гулгаа, замын одоо нөхцөл байдалтай холбогдлолтой, цаг үйлрэлтэй холбогдлолтой, сүүлийн үеийн одоо жолооны курсуудын одоо сургалт, тэрний чанартай холбогдлолтой асуудлууд бол бас тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа. Өнөөдөр бол техникийн хэрэгслэгдсэн асуудал бол хэдийгээр хүмүүсийн хэрэгцээ болсон боловч энэ төвшөндөө бол тодорхой хэмжээний соёлтой, мэдлэгтэй, чадвартай одоо жолооч нарын харьцангуй эзлэх хөв бол тодорхой чанарын төвшөнд бол агц гарахгүй байна гэж бас ойлгож байгаа. Заавар явхлах ширхэг бол замын цагдаагийн цагдаа зохицуулагч. За, ямар зуршлагаас явж байгаа мэдэж байна уу? Ойлгож байна уу? Ойлгож байна. Таны гаргасан зөрчлийн тухай 14/7-гийн 46 гэсэн заалт зорчоо явж байна. 51 жил турах хуулийн заалттай 50,000 төгрөг турах хуулийн заалттай ийм зорчлагаар явж байна да. Зорчлоо хөрсөж авчрах хэрэгтэй да. Ингэж ачаа тээвэрлэхгүй. Зориулт юм зориулт энэ хамгаал энэ гэрчлэгээс зориултын суудлага явуулсан уусна. Ачааны машин биш. Тэ. Тэгээд энэ зөрчлөлтөд дарах хэмжээ авагдах юм байна. Дагч юм зуршлагаар авахгүй гэж. За хууль дүрмийн дагуу хөдөлгөөнд оролцсноо. Хөдөлгөөний соёл гэж бас байгаа шин. Арай хэтэрхий байж тань чинь. Биш ажил төрөл эхэлж байгаа шин арай болохгүй. Хөдөлгөөний соёлыг бол бүх хүрээнд л ярина. Маш өргөн сэдв. Зөвхөн манай байгууллагаар ярихгүй. Тэгвэл замын цагдаагийн газрын даргын тухайд бол газар байсан. Одоо л алт болсон. Батлсан хөтөлбөр өдөр хэмжээний дагуу бол 1 сараас 12 сарыг дуустал хөдөлгөөний соёл нэгдсэн арга хэмжээнүүдийг 7-14 хоногийн хугацаатаагаар графикчлсан байдлаар цаг үйлрэлтэнд тааруулан зохион байгуулж тасралтгүй явж байгаа. Нөгөө тэгвэр халтаргаа гулгаа бусад нөхцөл байдал үүсгэхэд өөрийнхөө тэр машин өөрийнхөө амь насыг бол шууд дэнчин тавиад өвлийн биш. Бүр хээчгүй дугуйтай тээвэр эсэл Улаангом хөдөлгөөнд олцсон надад таарчсан. Хариуцлага тийм байхгүй. Тэр өөрийн Монгол хүний үнэлэмж өөрийн амь гэдэг асуудал дээр бол тийм хайнгаан. Энэ бүгд маань эргээд нөгөө эрсдэл гэж юм дагуулад байдаг. Тийм болохоор аав нь ээж нь өвөө нь одоо энэ үйлчлэгэнд хүн тээвэрлээд таксинд явж байгаа бол та нэг дуугаас олж хүн ингээд аваад өгье гэдэг юм уу. Энэ мэтлэнгийн дэмжлэгүүд бие биендээ шаардлагатай. Тэгэж нөгөө хүнээ эрслээс хамгаалах. Дотор нь суугаа явхад бүсээ зүг гэдэг байдлаар жолооч маань зорчигчтой шаардлага тавьдаг. Энэ зэргийн бие биендээ тавих хяналт шаардлагууд маш их тутмаг байна. Аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгийн хүүхдийн алба, ерөнхий боловсролын сургуулиудтай гэрээ байгуулан бага насны хүүхдийг гэмт хэрэг осол гэмтэлд өртөхөөс урьдчилан сэргийлэх зорилгоор эцэгчүүдийн оролцоотойгоор скул полиц ажиллаж байгаа нь эрсдлийг тодорхой хувиар буулгаж чадаж байгааг энд онцлох нь зүйтэй юм а. Эцэгчүүд 10 хүртэлх насны хүүхдээ хараа хяналтгүй замын хөдөлгөөнд оролцуулахгүй байх үүргийг хуулиар хүлээсэн байдаг байна.
School police энэ арга хэмжээг бол жид болгон, уламжлал болгон манай хүүхдийн алба болон замын цэгцлэгийн алба хамтран зохион байгуулдаг. За мөн сургуулийн удирдлагуудаа манай замын цэгцлэгийн тасаг маань гэрээ байгуулан ажиллаж байгаа. Гэрээг бол мэдээж хэрэг 2017-оос 18 оны хичээл дууссаны дараа бол гэрээгээ дүгнэн. За school police ажиллуулснараа бол нэгдүгээрт бол замын цагдаагийн тасаг болон бусад энэ манай цагдаагийн албад бол нэлээдгүй тусалцаа үзүүлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол замын хөдөлгөөнд оролцож байгаа хүүхдийн аюулгүй байдлыг хангаж хүүхдийг бол учирж болох эрсдлээс ингэж хамгаалж байгаа ийм ач холбогдолтой учраас энэ school police арга хэмжээнд эцэг эхчүүд багш нар маань идэвхтэй оролцоорой гэдгийг бас уриалж байна. За ерөнхийдөө цэцэрлэгийн хүүхдүүд бол 1-р ангийн сурагчдыг бол эцэг эхчүүд нь бол байнга ангиас нь авч хүлээж авч хүргэж өгдөг. Тэгэхээр энэ насны хүүхдүүд бол харьцангуй зам тээврийн осолд өртөх нь бол бага байдаг. Гэтэл түүнээс дээш насны өөрөөр хэлбэл юм бол 1-р ангиас дээш анги 1-ээс 5-р ангийн хүүхдүүд маань замын хөдөлгөөнд оролцохдоо ер нь хараа хяналтгүйгээр маш их явж байгаа. За эцэг эхчүүд нь бол адаглаад нэг зам гаргаад өгчдөг хэмжээний тийм соёлтой болохгүй бол үүнээс үүдэлтэй хүүхдүүд зам тээврийн осолд өртөх явдал бол бас нэлээд хэд гарсан байгаа. Өөрөөр хэлэх юм бол автомашины урдуургүй гарцгүй газраар гарах гих мэтлэнгийн асуудлууд бол бас гарсан. Тэгээ эцэг эхчүүд хүүхдүүдэд дагуулж явахдаа мөн өөрсдөө утсаар ярьсан мөн дагуулж гарахдаа гарцгүй газраар ингээ эцэг эхчүүд нь ингээд хүүхдэд дагуулаа гарч яадаг. Энэ болохоор хүүхдүүд бол буруу үлгэр дуурай үзүүлж байгааг нэг хэлбэр байгаа. За тийм учраас нийт эцэг эхчүүд за мөн сургууль хүмүүжүүлэгч багш нар энэ 10 хүртэлх насны хүүхдүүдийг энэ автозамаар гарахдаа ногоон гэрэл тэгээд гарцтай тэр гарцын цагаан шугам ингэж заашгүй гаргаж өгч ингэж анхаарч явахгүй бол хүүхд маань замын хөдөлгөөний осолд бол өртөх өндөр эрсдэлтэй байгаа. Тийм учраас энэ дээр бас анхаарах шаардлагатай байгаа. За замын хөдөлгөөний зохицуулагч за тухайн тээврийн хэрэгслийг шалгахаар за зогсон нөхцөлд бол тухайн тээврийн хэрэгслийг жолоодож байгаа жолооч за шалгуулахаас зайлсхийн зогцсон тохиолдолд бол за шинээр батлагдсан зөрчлийн тухай хуулийн дагуу за зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7-гийн 23 зааснаар за 21-т тэнцэх мөнгөнд торгуул буюу 20,000 төгрөгөөр торгоно. Зам бол бүх нийтийн өмч. Тухайн зам дээр танаас өөр хэдэн зуун, хэдэн мянган жолооч тээврийн хэрэгсэл барин хөдөлгөөнд оролцож байгаа. Үүнийг замын цагдаагийн албан хаагч зохицуулахаас гадна жолооч нарын соёл, нэг хүндэтгэх хүндэтгэл, давхар зохицуулж, осол зөрчлөөс урьдчилан сэргийлэх гол хүчин зүйл болох учиртай юм а. Замын хөдөлгөөний хууль дүрмээ биелүүлж хөдөлгөөнд оролцож байгаа жолооч та нийгмийн томоохон баялаг бүтээж байгаагаа байнга санаж явах учиртай. Замын цагдаагийн тасаг маань замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах зам тээврийн ослоос Uvs Sergiilegch үндсэн цэгийн үүрэгтэйгээр ажил үүргээ гүйцэтгэж байгаа. За Uvs аймагт маань 2017 онд гарсаар бол нийт хөдөлгөөний аюулгүй байдал ашиглалтын журмын эсрэг 16 хэрэг өртөгдсөн. За мөн ослын шинжтэй бол 86 дуудлага мэдээлэл өртөгдсөн байгаа. Энэ дээрх осол зам тээврийн хэрэг гарах болсон гол шалтгаанууд маань юу вэ гэхээр жолооч нар маань бол хөдөө орон нутгийн замд за ялангуяа улсын чанартай автозам дээр бол тээврийн хэрэгслийнхээ бүрэн бүтэн байдлыг хангахгүй. За мөн тээврийн хэрэгслийн хурдыг тогтоосон хэмжээнээс хэтрүүл замын хөдөлгөөнд оролцож байгаа. За мөн хүн ба ачаа тээвэрлэгч журмын
стандарт шаардлагах ханган угаас дээрх зам тээврээ олох хэрэг бүртгэж байна. За мөн өвлийн цагт бол хальтргаа гулгаа үүснээс жолооч нар маань хоорондын зай замын хөдөлгөөний дүрм заасан дүрмээ биелүүлээс бол зам тээврээ ослох хэрэг бас бүртгэж байгаа. Орон нутгийн замын хөдөлгөөний ослын дийлэнх хувийг монголчууд бидний мориороо сольсон хятад мотоциклийн осол эзэлж байна. Хууль журманда мотоциклийг А английн үнэлэхтэй хүн унах ёстой боловч хөдөө эмэгтэй, эрэгтэй, хөвшин залууг унаж хөдөлгөөнд оролцож байгаа нь осол дүртэх магадлалыг өндөрсгөж өгч байгаа юм а. Тэрч бүхэл согтуугаар мотоцикл унаж яваад амнаасаа алдах, бэртэж гэмтэх тохиолдол энэ жил манай аймагт тодорхой хэмжээгээр бүртгэгдээд байна. За 2016 онд бол 47 тохиолдол гарсан байна. Энэ 47 гэдэг бол нэг бол согтуу, нэг бол тээврийн хэрэгслэгдэн тустай. 17 онд бол 52 тохиолдол гарсан байна. Энийг ингээд үзэхлээр бол өссөн хандлагатай байдаг. 16 онд бол яг согтуугаар тээврийн хэрэгсэлтэй хавсран үйлдэгдсэн автосл юу байна гэхлээр зэрэг 16 онд бол 14, 17 онд бол 17 оны эхний 10 сарын байдлаар 11 тохиолдол бүртгэгдсэн байна. Энэ бол яг одоо бидний одоо өвчний түүхэнд нэгдүгээрс хуулийн баримт, нөгөө талаас санхүүгийн баримт. Энэ дээр хийсэн судалгаар ингэж харагдаж байгаа. Тэгэд энэ 14, 11 гэдэг тоо бол сүүлийн жилд нь бол буур хандлагатай мэд харагдаж байгаа боловч энэ бол эхний 11 сарын байдлаар харсан тоо. Тэгээд одоо 12 сар чинь халтраа булгаа ихсэн нөхцөлд бол энэ 14-өөс бол их гарахыг үгүйсэх арга байхгүй. Орон нутгийн замын хөдөлгөөнд зам тээврийн осол гаргах гол хүчин зүйлсэн хурд хэтрүүлэх, альтиргаа гулгаа, согтууруулахундаа хэрэглэх, гар утсаар ярих, хүн болон ачаа тээвэрлэхдээ дааз хэтрүүлэх, замын эвдрэл гэмтэл, явган зорчигч болон жолоочийн анхаарал болгоомжгүй байдал зэргээс ихэвчлэн үүддэг байна. Замын нөхцөл байдал бол өвлийн нөхцөл бол нэлээд хүнд байдаг. Яагаад тэгэхээр хоёр том нууртай увс нуур, хяргас нуур гэдэг. Энэ нуураас үүдэлтэй манан будан их үүсч за үүсгдэг орчин хязгаарлагддаг. Мөн манангаас үүдэлтэй цас орсноор замын гадаргууд нилээдгөө засан бүрхүүл тогтдог. За энэ зам ангийнх нь бол энэ зас мөсийг бол цэвэрлдэг боловч бүрэн гүйцэд арилгахад үнэхээр бас хүндрэлтэй байдаг юм аа. Орон нутагт гарч байгаа зам тээврийн осол хэргийн судалгааг авч үзэхэд бол нилээдгүй хувь нь бол аймгийн төвөөс гадагш чиглэсэн орон нутаг сумуудад бол үйлдэгддэг. Энэ юутай холбоотой юм бэ гэхээр иргэд маань бол мотоциклаар бол ахуй амьдралаа бол их залгуулдаг. Мотоциклаараа малаа эргүүлдэг. Энээс үүдэлтэй мотоциклтэй явж байгаад онголтгоо ослууд бол ерөөхдөө бусад аймгийн төвөөс бусад сумууд бол бүртгэгдсэн байдیں۔ Тээврийн хэрэгслээс үүдэлтэй осол хэргийн талаар ярих юм бол ерөөхдөө согтуугаар тээврийн хэрэгсэлж болоодсон жоод осол төртөх явдал бол бас нилээдгүй хувийг эзэлж байна. За үүнээс энэ ословар дээр манай бие бүрэлдэхүүн ажиллаад хад бол хурд хэтрүүлсэн зөрчил, хурд хэтрүүлэх явдал бол нэлээд их байдаг. Мөн согтуугаар тээврийн хэрэгсэлж болоодох, мөн хамгаалах бүс бүслийг өвгөөс осол аварт өртөж цонхоор шидэгдэх, за цаашлаад амнасаа алдах тохиолдлууд бас нэлээд бүртгэгдсэн байна. Одоо сумуудаар нь гаргасан байдал байна. Жишээлбэл сумуудаар нь гаргахад баруун туруу, наран булаг, тэс гэсэн хүн амын нэвтрэл ихтэй юм уу? Эсвэл зам харгуудаа гэсэн энэ сумууд бол автосл бол их дийлэнх хувийг эзэлж байгаа. Насаар нь авч үзэх юм бол 25-аас 44 насны буюу жинхэнэ одоо хөдөлмөрийн насны хүмүүс бол автосолд ортож байна. Тэгээ ялангуяа согтууруулах ундааны зүйлийг хэрэглэж байгаа нас эндээс харагдаж байгаа. За хүүсээр нь авч үзэх юм бол 70% нь бол эрэгтэй, 30% нь эмэгтэй оролцож байгаа. За боловсролын төвшингээр нь авч үзэхэд бол дунд боловсролтой хүмүүс бол дийлэнх хувийг эзэлж байгаа жишээд. Тий. За өвчнийх нь одоо ямар гэмтэл одоо автосолд орсноос илүү өртөд байна вэ гэвэл нэгдүгээрт нь бол энэ мөчил ясны хугарлууд их тохиолдод байна. Гар хөл, одоо шүү сарвуу хуурах асуудал. Хоёр дахьт нь бол тархины гэмтэл. Гурав дугаарт нь бол одоо энэ осолтой холбогдлолтоор төлөвлөл их байх
асуудлууд бол бас их нөлөөтэй байдаг. Нийт хүмүүстэй хандаж уриалахад таны хайртай аав чинь, таны хайртай хань ижил чинь, таны хайртай дүү чинь, таны хайртай найз чинь арх уусан л бол жолооны ард битгий суулга. Та тэгснээр түүний амнаас эрүүл мэндийг хамгаалж чадах болно. Хэдэн зорчиж байгаа юм бэ? 29 зорчиж байгаа. За зорчиж өсөө өснө шүү. Суудлаа. Айдваа. За зорчиж өсөө. Тэр орон нутгийн зам зорчиж байгаа жолооч нар маань юуг анхаарах ёстой вэ, тийм ээ? Жолоочдын одоо баримтлах тодорхой хурд гэж ямар хурд байна? Тэр орон нутгийн зам бас хальтгаа улгаатай байна, тийм ээ? Энэ тал дээр бас жолооч нартай сануулах зүйл юу вэ? За ерөнхийдөө бол орон нутгийн зам манай улс чиглэлийн зам бол ерөнхийдөө хальтгаа улгаа их үүссэн байдаг. Хүндрэлтэй бэрхшээлтэй асуудал зөндөө байдаг. Тийм учраас нийт жолооч анхааруулж хэлэхэд хурдаа тохируулж 80 км/цагаас доош хурдтай. Тэгээд арх согтурт гомдооны зүйл хэрэглэхгүйгээр замын хөдөлгөөндөө соёлтой оролцохыг. За дээрэс нь энэ орон нутгийн замд болон энэ төв суурин газар замын хөдөлгөөнд оролцохдоо жолооч болон зөрчигч хамгаалах үсгийг тогтмол хэрэгжилсэн байх ёстой. Манай аймгийн жолоочд бол нэг юм бодол юу байдаг. Жолооч хамгаалах үс хэрэглэхгүй болчих юм шиг сандаг. Тийм учраас хажуудын зөрчигч хажууд суугаа зурчигч нарын бас хамгаалах ус хэрэглэх талаар нийт жолоочноос анхааруулж байна. Амьдрал ахуйд хэрэгжилж байгаа тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлаа хангаад дотор нь суусан хүмүүстэй тавих шаардлага тавиад суусан зорчигчд нь хүртэл жолоочтой зөв ёсны шаардлага тавиад Монгол улсад мөрдөгдөж байгаа замын хөдөлгөөний дүрэн болон зөрчлийн тухай хууль бусад дагаж гарсан журам тогтоолуудыг өөрсдөө судлаад биелүүлж замын хөдөлгөөндөө соёлтой оролцохыг уриалж байна. Нөгөө дээгүүр цогтуурал хундааны зөвлөх хэрэгэлсэн бол та тээврийн хэрэгсэл битгий жолоотоод чижээ. Түүнийг хэрэглээ та жолооцсноосоо болж ямар эрсдэлд учрахаа хинч тааж мэдшгүй. Ямар хохирол амсгаач та тааж мэдшгүй. Тийм учраас хэрв хамт найз нөхдүүд нь байдаг бол уусан хүмүүстээ одоо явах боллоо. Энэ цаг хугацаанд баяр хамт олноороо хийчихэд гараа явхад биеиндээ хяналттай цогтуу бол тээврийн хэрэгслийн жолоод болохгүй байх. Тухайн орчид нь зогсоолж таксигаар үйлчлүүлэх энэ мэтлэнгийн байдлаар нэг нэгэндээ хилж анхааруулах. Тэрнээс учрах эрсдлээс бие биенийг хамгаалах зайлшгүй шаардлага байдаг. Одоо энэ автотээврийн освол цогтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон гэдэг энэ асуудал болоод нийгэмд бол тодорхой хэмжээр байгаа боловч энэ бол бууруулах үндэстэй. Хувь хүн иргэн одоо замын хөдөлгөөнтэй соёлтой оролцох, цогтуугаар тээврийн хэрэгсэл жолоодохгүй байх, бусдыгаа бол явган зорчигчтой хүндэтгэх ийм үйл ажиллагааг явуулах юм бол энэ бол байнгын үсэд байдаг цааш нь өсөн нэмэгдэж байдаг асуудал биш ээ. Энийг бол бууруулах үндэстэй. Тэгээд дээрээс нь хууль дүрмийнхаа мэдлэгийг одоо орчин ахуйд байгаль орчинд албан байгууллага аж ахуйн нэгжтэй энд бол бүгд одоо шат чатанда арга хэмжээ авах юм бол энэ бас зөвхөн замын цагдаа хууль одоо цагдаагийн байгууллагын ажилд биш иргэн хүн болгоны оролцоо энд бол маш чухал оролтой өргөтэй гэдгийг онцолж хэлмээр байна. Согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох зөрчилтэй ганц замын цагдаа бус бүх нийтээрээ тэмцэж байж бид таслан зогсоох болно. Энэхүү нэвтрүүлгээс ард иргэд болон жолооч нар нэгийг ухаарсан бицээ. Uvs Sergiilegch нэвтрүүлгийн дараагийн дугаараар учран золготлоо түр баяртай үзэгчтэй.